Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бие махбодтой болохын нууц 4. Та нар Библийн ардах түүх болон төрөвлийг мэдэх ёстой. Бурхны шинэ ажлыг хүлээн зөвшөөрөөгүй хүмүүст ийм мэдлэг байдаггүй. Тэд мэддэггүй. Хэрвээ чи тэдэнд мөн чанарын эдгээр асуудлын талаар нийн нуугүй ярьсан бол тэд Библийг хамгаалан зүтгэхээ болох байсан. Тэд энэ үг биелсэн үү? Тэр үг биелсэн үү хэмээн зөгнөгдсөн зүйлсийг байнга ухаж төнхөж байдаг. Тэд Библийн дагуу сайн мэдээг хүлээн зөвшөөрч, Библийн дагуу сайн мэдээ номлодог. Бурханд итгэх итгэл нь Библийн үгэнд тулгуурладаг. Библигүйгээр тэд Бурханд итгэхгүй. Тэд ийм байдалтай амьдарч, Библийг ухаж төнхөх байдлаар амьдардаг. Тэд дахин нэгэнтээ Библийг ухаж төнхөн чамаас тайлбар хүсэх үед чи ийхүү хэлнэ. Эхлээд уг бүрийг баталгаажуулахгүй байцгаая. Харин ариун сүнс хэрхэн ажилдгийг харцгаая. Өөрсдийнхөө алхдаг замыг авч үзээд энэ зам ариун сүнсний ажилтай үнэхээр нийцэж байгаа эсхийг харахын тулд үнэнтэй харьцуулъя. Мөн ариун сүнсний ажлыг ашиглаад тийм зам зөв эсхийг шалгая. Энэ үг эсвэл тэр үг зөвнсний дагуу биелсэн эсхийн тухайд гэвэл хүмүүс бид хошуу дүрх ёсгүй. Харин ч бид ариун сүнсний ажлыг болон Бурхны хийсээр ирсэн сүүлийн үеийн ажлын талаар ярьсан нь дээр. Библи дэх зөгнлүүд бол тухайн үед иш үзүүлэгчдийн дамжуулсан Бурхны үг болон Бурхны ашиглаж байсан хүмүүсийн онгод хүртээд бичсэн үг юм. Бурхан өөрөө л тэдгээр үгийг тайлбарлаж чадна. Ариун сүнсэл тэдгээр үгийн утга учирыг мэдэгдэж чадна. Мөн Бурхан өөрөө л 7 лацыг эвдэж хуйлмал номыг нээж чадна. Чи Бурхан биш. Би ч бас биш болохоор хэн Бурханы үгийг хөнгөнөөр тайлбарлаж зүрхлэх юм бэ? Чи тэдгээр үгийг тайлбарлаж зүрхлэх үү? Иш үзүүлэгч Еремия, Йохан, Элия нар энд байсан ч гэсэн тэдгээр үгийг тайлбарлаж зүрхлэхгүй. Учир нь тэд бол хураг биш билээ. Гагцхүү хургал 7 лацыг эвдэж хуйлмал номыг нээж чадна. Өөр хинч түүний үгийг тайлбарлаж чадахгүй. Би Бурхны нэрийг булаан авч зүрхлэхгүй. Бурхны үгийг тайлбарлахаар оролдож бүрч зүрхлэхгүй. Би Бурханд дуулууртай байдаг нэгэн л байж чадна. Чи Бурхан юм уу? Бурхны бүтээлүүдийн нэгэн ч хуйлмал номыг нээж тэдгээр үгийг тайлбарлаж зүрхлэхгүй. Иймээс би ч гэсэн тайлбарлаж зүрхлэхгүй. Чи тэдгээрийг тайлбарлахаар оролдоогүй н дээр. Хинч тэдгээрийг тайлбарлахаар оролдох ёсгүй. Ариун сүнсний ажлын талаар ярилцгаая. Хүн үүнийг л хийж чадна. Би Йохова, Есүс хоёрын ажлын талаар бага зэрэг мэддэг боловч тийм ажлыг биечлэн туулаагүй болохоор багахан хэмжээнд л энэ талаар ярьж чадна. Тухайн үеийн Исая эсвэл Есүсийн хэлсэн үгийн утгын тухайд гэвэл би ямар ч тайлбар хийхгүй. Би Библийг судалдаггүй. Харин Бурхны өнөөгийн ажлыг дагдаг.
Чи үнэндээ Библийг бяцхан хуйлмал ном мэт үздэгч энэ нь хурганы л нээж чадах зүйл биш гэж үү? Хурганаас өөр хэн үүнийг нээж чадах юм бэ? Чи хурга биш. Би өөрийгөө Бурхан өөрөө гэж хэлж бүрч зүрхлэхгүй. Иймээс Библийг судалж, ухаж төнхөхгүй байцгаая. Ариун сүнсний хийсэн ажлыг буюу Бурханы өөрийн хийсэн өнөөгийн ажлыг хэлэлцэн нь хавьгүй дээр. Бурханы ажилдаг зарчмууд юу болохыг, түүний ажлын мөн чанар юу болохыг хараад өнөөдөр бидний алхаж буй зам зөв эсхийг магдлахын тулд эдгээрийг ашиглацгаая. Ийм маягаар үүнийг тодорхой болгоцгоё гэж чи хэлнэ. Хэрвээ та нар ялангуяа шашны ертөнцийн дэх хүмүүст сайн мэдээ номлохыг хүсвэл Библийг ойлгож үүний дотоод түүхүүдийг эзэмшсэн байх ёстой. Эс бөгөөс чиний хувьд сайн мэдээ номлох аргагүй. Чи ерөнхий дүр зургийг эзэмшиж Библийн үхмэл үгсийг нэгтлэн шинжилхээ болж зөвхөн Бурханы ажил болон амийн үнний талаар ярьдаг болмогцоо үнэн сэтгэлээсээ ирж хайдаг хүмүүсийг олж авч чадна. Йоховагийн хийсэн ажил, түүний тогтоосон хуулиуд, хүний амьдралыг залж чиглүүлдэг зарчмууд, хуулийн эрен үед хийсэн ажлынх нь агуулга, хууль тогтооход өгсөн ач холбогдол, нэгүслийн эрен үедх ажлынх нь ач холбогдол болон сүүлчийн энэ үе шатанд Бурхан ямар ажил хийдэг, эдгээр нь та нарын ойлгох ёстой зүйл билээ. Эхний үе шат нь хуулийн эрен үеийн ажил. Хоёр дахь нь нэгүслийн эрен үеийн ажил бөгөөд гурав дахь нь эцсийн өдрүүдийн ажил юм. Та нар Бурханы ажлын эдгээр үе шатыг тодорхой ойлгох ёстой. Эхнээсээ дуустлаа нийт 3 үе шат байдаг. Ажлын үе шат болгоны мөн чанар юу вэ? 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөний ажилд хэдэн үе шат хэрэгжсэн бэ? Эдгээр үе шатыг хэрхэн гүйцэтгэсэн, мөн яагаад тус бүрийг нь тодорхой арга замаар гүйцэтгэдэг вэ? Эдгээр нь бүгд амин чухал асуултууд билээ. Эрен үе болгоны ажилд бэлгэдлийн үн цэн байдаг. Йохова ямар ажил гүйцэтгсэн бэ? Яагаад тэр яг тийм маягаар хийсэн бэ? Яагаад түүнийг Йохова гэж нэрлсэн бэ? Бас нэгүслийн эрен үед Есүс ямар ажил гүйцэтгсэн? Тэр ямар байдлаар үүнийг хийсэн бэ? Ажлын үе шат болгоно нь эрен үе бүрэн Бурханы зан чанарын ямар талуудыг төлөөлдөг вэ? Түүний зан чанарын ямар талууд хуулийн эрен үед илэрхийлэгдсэн бэ? Нэгүслийн эрен үед аль нь илэрхийлэгдсэн бэ? Тэгээд бас эцсийн эрен үед аль нь илэрхийлэгдсэн бэ? Эдгээр нь та нарын тодорхой ойлгох ёстой мөн чанарын асуултууд юм. 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөний явцад Бурханы бүх зан чанар илчлэгдсэн. Энэ нь зөвхөн нэгүслийн эрен үед ч илчлэгдээгүй. Зөвхөн хуулийн эрен үед ч илчлэгдээгүй. Тэр ч бүхэл зөвхөн эцсийн өдрүүдийн энэ цаг хугацаанд ч илчлэгдээгүй. Эцсийн өдрүүдэд гүйцэтгэдэг ажил нь шүүлт, уур хилэн, гисгээлтийг төлөөлдөг. Эцсийн өдрүүдэд хийгддэг ажил нь хуулийн эрен үеийн ажил болон нэгүслийн эрен үеийн ажлыг орлож чадахгүй. Гэвч энэ 3 үе шат нь хоорондоо холбогдсон нэг болдог бөгөөд бүгдээрээ нэгэн Бурханы ажил юм.
Мэдээж энэ ажлын гүйцэтгэл нь тусдаа 90 үеүүдэд хуваагддаг. Эцсийн өдрүүдэд хийгддэг ажил бүх зүйлийг төгсгөлд нь аваачдаг. Хуулийн 90 үед хийгдсэн нь эхлэлийн ажил байсан. Нэгүслийн 90 үед хийгдсэн нь золин авралын ажил байсан. Бүхий л 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөндөх ажлын үзэгдлүүдийн тухайд бол хинч ухаарч ойлгож чадахгүй бөгөөд эдгээр үзэгдэл нь оньсог хിവэр үлддэг. Эцсийн өдрүүдэд хаанчлалын 90 үеийг эхлүүлэхийн тулд үгийн ажил хийгддэг боловч энэ нь бүх 90 үеийг төлөөлдөггүй. Эцсийн өдрүүдээс хэтрэхгүй. Хаанчлалын 90 үеэс хэтрэхгүй бөгөөд нэгүслийн 90 үеийг эсвэл хуулийн 90 үеийг төлөөлдөггүй. Эцсийн өдрүүдэд ердөө л 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөндөх бүх ажил та нарт илчлэгддэг. Энэ бол нууцыг тайлж байгаа хэрэг. Ийм төрлийн нууц нь ямар ч хүний тайлж чадахгүй зүйл юм. Хүн Библийн талаар хичнээн их ойлгодог байх нь хамаагүй. Энэ нь үгээс цаашгүй хിവэр үлддэг. Учир нь хүн Библийн мөн чанарыг ойлгодоггүй. Библийг уншихдаа хүн зарим нэг үннийг ойлгож, зарим үгийг тайлбарлаж, эсвэл зарим алдартай хэсэг болон бүлгийг багахан ухаж төнхөж болох боловч эдгээр үгэн дотор агуулгаддаг утгыг ухан гаргаж хизээж чадахгүй. Учир нь хүн Йохова, Есүс хоёрын хийсэн ажлын дүр зургийг биш, үхмэл үгсийг л хардаг бөгөөд энэ ажлын нууцыг тайлах ямар ч аргагүй байдаг. Тиймээс 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөний нууц нь хамгийн гүн гүнзгий нуугдсан хамгийн агуу нууц бөгөөд хүний хувьд бүхэлдээ ойлгошгүй юм. Бурхан өөрөө л хүнд тайлбарлаж илчлэхгүй бол хинч Бурханы хүслийг шууд ухаарч чадахгүй. Эс бөгөөс хүний хувьд эдгээр зүйл үрд оньсог хിവэр үлдэж, үрд битүүмжлэгдсэн нууц хിവэр үлдэнэ. Шашны ертөнцийн хүмүүсийг хэлхийнч хэрэггүй. Хэрвээ өнөөдөр та нарт хэлээгүй бол та нар ч бас үүнийг ойлгохгүй байх байсан. 6,000 жилийн энэхүү ажил нь иш үзүүлэгчдийн бүх зөгнлөөс ч илүү нууцлаг. Энэ нь бүтээлийн цаг үеэс эхлээд өнөөдрийг хүртэлх хамгийн агуу нууц бөгөөд 90 үеүүдийн туршид байсан иш үзүүлэгчдийн дундаас нэгэн ч үүнийг ухан ойлгож чадаагүй. Учир нь энэхүү нууц зөвхөн эцсийн 90 үед л тайлагддаг ба өмнө нь хизээж илчлэгдээгүй билээ. Хэрвээ та нар энэ нууцыг ойлгож чаддаг бол, үүнийг бүхэлд нь хүлээн авч чаддаг бол, шашны бүх хүнийг энэ нууц ялан дийлэх болно. Зөвхөн энэ л хамгийн агуу үзэгдэл. Энэ нь хүний хамгийн их ойлгохыг хүссэн ирмэлцсэн боловч түүний хувьд бас хамгийн тодорхой бус байсан зүйл юм. Нэгүслийн 90 үед байх үедээ та нар Есүсийн хийсэн ажил, Йоховагийн хийсэн ажил юу байсныг мэдээгүй. Йохова яагаад хууль тогтоосныг, яагаад тэр хуулийг мөрдөхийг олон түмнээс шаардсныг, эсвэл яагаад сүм байгуулах хэрэгтэй байсныг хүмүүс ойлгоогүй бөгөөд Израильчүүдийг яагаад Египтээс цөл рүү, дараа нь Канаан руу удирдан дагуулсныг хүмүүс бүрч ойлгоогүй. Өнөөдөр л эдгээр хэрэг явдал илчлэгдсэн юм. Эцсийн өдрүүд дэх ажил нь 3 үе шатны
сүүлчийнх нь юм. Энэ нь өөр нэг шинэ эрен үеийн ажил бөгөөд удирдлагын ажлыг бүхэлд нь төлөөлдөггүй. 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөө нь ажлын 3 үе шатанд хуваагддаг. Аль ч үе шат нь дангаараа 3 эрен үеийн ажлыг төлөөлж чадахгүй. Харин нэг хэсгийг нь л төлөөлж чадна. Йохова гэх нэр Бурхны бүх зан чанарыг төлөөлж чадахгүй. Тэрээр хуулийн эрен үед өөрийн ажлыг гүйцэтгэсэн гэх баримт нь Бурхан бол хуулийн дорл Бурхан байж чадна гэдгийг баталдаггүй. Йохова хүний төлөө хууль гаргаж тушаал буулгасан ба сүм болон тахилын ширээ барихыг хүмүүсээс хүссэн. Түүний хийсэн ажил хуулийн эрен үеийг л төлөөлдөг. Түүний хийсэн ажил нь Бурхан бол хүнээс хууль мөрдөхийг л шаарддаг Бурхан. Эсвэл сүмдэх Бурхан, тахилын ширээний өмнөх Бурхан гэдгийг нотолдоггүй. Ингэж хэлбэл буруу байх болно. Хуулийн доорх ажил нэг эрен үеийг л төлөөлж чадна. Тиймээс хэрвээ Бурхан хуулийн эрен үеийн ажлыг л хийсэн бол хүн Бурханыг дараах тодорхойлолт дотор хорж Бурхан бол сүмдэх Бурхан бөгөөд Бурханд үйлчлэхийн тулд бид тахилчийн нүмерийг өмсөж сүмд орох ёстой хэмээн хэлэх байв. Хэрвээ нэгүслийн эрен үеийн ажил хизээж хийгдээгүй ба хуулийн эрен үе өнөөг хүртэл үргэлжилсэн бол Бурхан бас өршөөнгүй ягаад хайр инрэлтэй гэдгийг хүн мэдэхгүй байх байлаа. Хэрвээ хуулийн эрен үеийн ажил хийгдээгүй харин нэгүслийн эрен үеийн ажил хийгдсэн бол Бурхан зөвхөн хүнийг золин аварч нүглийг нь өршөөж чадна гэдгийг л хүн мэдэх байв. Тэр бол ариун агаад гин зэмгүй мөн хүний төлөө өөрийгөө золиосолж цовдлогдож чадна гэдгийг л хүн мэдэх байлаа. Хүн эдгээр зүйлийг л мэдэх боловч бусад бүх зүйлийн талаар ямар ч ойлголтгүй байх байсан юм. Тиймээс эрен үе бүр Бурхны зан чанарын нэг хэсгийг төлөөлдөг. Бурхны зан чанарын ямар талыг хуулийн эрен үе, ямрыг нь нэгүслийн эрен үе, ямрыг нь өнөөгийн үе шат төлөөлдгийн тухайд бол 3 үе шатыг бүгдийг нь нэгэн бүхэл болгон нэгтгсэн цагт л Бурхны зан чанарыг бүхэлд нь илчилж чадна. Хүн 3 үе шатны ажлыг бүгдийг нь мэдж авсан цагтаа л үүнийг бүрэн ойлгож чадна. 3 үе шатны алийг нь ч орхигдуулж болохгүй. Чи ажлын энэ 3 үе шатыг мэдж авсныхаа дараа л Бурхны зан чанарыг бүхэлд нь харах болно. Бурхан хуулийн эрен үе дэх ажлаа дуусгасан гэх баримт нь тэр бол зөвхөн хуулийн доорх Бурхан гэдгийг баталдаггүй бөгөөд тэр золин авралын ажлаа дуусгасан гэх баримт нь Бурхан үрд хүн төрлөختнийг золин аварна гэсэн үг биш. Эдгээр нь бүгд хүний гаргасан дүгнэлт юм. Нэгүслийн эрен үе дууссан болохоор чи Бурхан зөвхөн загалмайд харьяалагддаг. Загалмай ганцаараа Бурхны авралыг төлөөлдөг гэж хэлж болохгүй. Тэгэх нь Бурхныг хязгаарлаж буй хэрэг. Өнөөгийн үе шатанд Бурхан үндсэндээ үгийн ажил хийж байгаа боловч Бурхан хизээж хүнд өршөөнгүй хандж байгаагүй. Гагцхүү гисгээлт шүүлтэл авчирдаг гэж чи хэлж болохгүй. Эцсийн өдрүүд дэх ажил нь хүн төрлөختний хүрэх газар төгсгөлийг илчилж хүн төрлөختний дундах авралын бүх ажлыг төгсгөхийн тулд Йохова Есүс хоёрын ажлыг болон хүний ойлгодгүй бүх нууцыг ил болгодог. Эцсийн өдрүүд дэх ажлын энэ үе шат нь
бүх зүйлийг дуусгар болгодог. Эдгээр нууцын гүндэн орж зүрх сэтгэлдээ тов тодорхой ойлгох боломжийг хүнд олгохын тулд хүний ойлгоогүй бүх нууцыг дэлгэх ёстой. Тэр үед л хүн төрлөختнийг төрлийнхэн дагуу ангилж болно. 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөө дууссаны дараа л хүн Бурхны зан чанарыг бүхэлд нь ойлгож авна. Учир нь түүний удирдлага тэр үед дуусчихсан байх болно. Одоо та нар эцсийн эрен үедх Бурхны ажлыг туулсан. Тэгвэл Бурхны зан чанар юу вэ? Бурхан бол үг хэлдэг Бурханаас цаашгүй гэж чи хэлж зүрхлэх үү? Чи ийм дүгнэлт хийж зүрхлэхгүй. Бурхан бол нууцуудыг тайлдаг Бурхан. Бурхан бол хураг, мөн 7 лацыг эвддэг нэгэн гэж зарим хүн хэлнэ. Гэхдээ хинч ийм дүгнэлт гаргаж зүрхэлдэггүй. Бусд нь Бурхан бол махбод болсон бие гэж хэлж болзошгүй боловч энэ нь мөн л буруу байна. Бас зарим нь бие махбодтой болсон Бурхан зөвхөн үг хэлдэг бөгөөд тэмдэг гайхамшиг үзүүлдэггүй гэж хэлж магад боловч чи ийм маягаар ярьж бүрч зүрхлэхгүй. Учир нь Есүс махбод болж тэмдэг гайхамшиг үзүүлсэн. Иймээс чи Бурхныг ийм хөнгөхнөөр тодорхойлж зүрхлэхгүй. 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөний туршид хийгдсэн бүх ажил одоо л төсөөлдөө ирсэн. Энэ бүх ажлыг хүнд илчилж, хүн төрлөختний дунд гүйцэтгсэний дараа л тэд Бурхны бүх зан чанарыг болон түүнд юу байгаа, тэр юу болохыг мэдэх болно. Энэ үе шатны ажил бүрэн дуусахад хүний ойлгодгүй бүх нууц илчлэгдсэн байх бөгөөд урд нь ойлгоогүй байсан бүх үнэн ойлгомжтой болж хүн төрлөختөнд ирээдүйн зам, хүрэх газрыг нь хэлсэн байх болно. Энэ бол өнөөгийн үе шатанд хийгдэх бүхий л ажил юм. Хэдийгээр хүний өнөөдөр алхдаг замч бас загалмайн зам, зовлонгийн зам боловч өнөөдөр хүний хэрэгжүүлж, идэж, ууж, эдэлдэг зүйлс нь хуулийн дор болон нэгүслийн эрен үед байсан хүмүүсийнхээс асар өөр билээ. Өнөөдөр хүнээс шаарддаг зүйл өнгөрсөн үеийнхтэй адилгүй бөгөөд хуулийн эрен үед хүнээс шаардаж байсантай бүрч адилгүй. Тэгвэл Бурхны Израильд ажиллаа хийж байхдаа хуулийн дор байгаа хүнээс юу шаардсан бэ? Энэ нь хүн амралтын өдрийг болон Йеховагийн хуулийг мөрдөх ёстой гэдгээс хэтрээгүй. Хинч амралтын өдрөөр ажиллаж эсвэл Йеховагийн хуулийг зөрчиж болохгүй байв. Гэхдээ одоо тийм биш. Амралтын өдөр хүн ердийн хөөрэ ажиллаж, цугларч, залбирдаг ба хүнд ямар ч хориг хязгаарлалт тавьдаггүй. Нэгүслийн эрен үеийн хүмүүс баптизм хүртэх хэрэгтэй байсан. Улмаар мацаг барьж, талах хугалж, дар сууж, толгоогоо бүтээж, хөлөө угаахыг тэднээс шаардсан. Одоо энэ дүрмүүд хүчингүй болсон боловч хүнд бүрч их шаардлага тавьдаг. Учир нь Бурхны ажил улам бүр гүнзгийрч, хүний оролт улам өндөрсөж байдаг. Урд нь Есүс хүн дээр гараа тавин залбирсан. Харин одоо бүхнийг хэлсэн болохоор гараа тавихын хэрэг юу байх вүлээ? Дан ганц үгээр үр дүнд хүрч болно. Урд нь тэрээр хүн дээр гараа тавих үед энэ нь хүнийг өрөөж, бас өвчнийг нь эдгээх зорилготой байлаа. Тухайн үед ариун сүнс ингэж ажилдаг байсан. Гэхдээ одоо тийм биш. Одоо ариун сүнс ажиллаж үр дүнд хүрэхийн тулд үг ашигладаг. Түүний үг та нарт тодорхой болсон бөгөөд
та нар хэлсний дагуу хэрэгжүүлэх ёстой. Түүний үг бол түүний хүсэл, тэдгээр нь түүний хийхийг хүсдэг ажил. Үгээр нь дамжуулан чи түүний хүслийг ойлгож, юунд хүрэхийг чамаас шаардж байгааг ойлгоно. Мөн гар тавих ямар ч хэрэггүйгээр түүний үгийг шууд хэрэгжүүлж болно. Зарим хүн гараа над дээр тавиач, гараа над дээр тавьбал би таны өрөөлийг хүртэж, танаас хуваалцаж болох юм гэж хэлж болзошгүй. Энэ бүхэн нь өнгөрсөн үеийн хоцрогдсон хэрэгжүүлэлт бөгөөд эрен үе солигдсон учраас одоо хэрэглэхээ болсон. Ариун сүнс санамсаргүй байдлаарч биш, эсвэл тогтсон дүрмийн дагууч биш. Харин эрен үед нийцүүлэн ажилдаг. Эрен үе өөрчлөгдсөн бөгөөд шинэ эрен үе шинэ ажлыг зайлшгүй авчирдаг. Ажлын үе шат бүр ийм байдаг тул түүний ажил хизээж давтагддаггүй. Нэгүслийн эрен үед Есүс өвчнийг идгээж, чөтгөрийг хөөх, хүний төлөө залбирахын тулд гараа хүн дээр тавих, хүнийг өрөөх гэх зэрэг ажлыг хангалттай хэмжээнд хийсэн. Гэвч өнөө үед үүнийг дахин хийх нь утга учиргүй байх байв. Ариун сүнс тухайн үед тийм маягаар ажилласан. Учир нь энэ нь нэгүслийн эрен үе байсан ба хүний эдлэх нэгүсэл хангалттай байлаа. Хүнээс ямар ч төлөөс төлөхийг шаардаагүй бөгөөд итгэлтэй байх юм бол нэгүсэл хүртэх байв. Бүгдэд маш нэгүүлсэнгүйгээр хандж байсан юм. Одоо эрен үе өөрчлөгдсөн бөгөөд Бурхны ажил цааш улам ахисан. Гисгээлт, шүүлтээр дамжуулан хүний тэрслүү байдлыг болон доторх бохир зүйлсийг нь арилгана. Тэр үе золин авралын үе шат байсан болохоор Бурхан тийм маягаар ажиллаж, эдлэх хангалттай нэгүүлслийг хүнд харуулах ёстой байв. Ингэснээр хүнийг нүглээс золин аварч, нэгүүлслэр дамжуулан нүглийг нь уужилж болох байлаа. Өнөөгийн энэ үе шат нь хүмүүсийг дараа нь аврахын тулд гисгээлт, шүүлт, үгийн цохилт, түүнчлэн үгийн сахилгажуулалт болон илчиллийн аргаар хүний доторх шудраг бус байдлыг ил болгодог. Энэ бол золин авралаас ч илүү гүнзгий ажил билээ. Нэгүүлслийн эрен үедх нэгүүлсэл нь хүн эдлэхэд хангалттай байсан. Одоо хүн энэ нэгүүлслийг аль хэдийн мэдэрсэн болохоор цаашид дахиж эдлэхгүй. Энэ ажил одоо үеэ өнгөрөөсөн ба цаашид дахиж хийгдэхгүй. Одоо хүнийг үгийн шүүлтээр дамжуулан аварна. Хүнийг шүүж, гисгээж, цэвэршүүлсний дараа зан чанар нь өөрчлөгддөг. Энэ нь бүгд миний хэлсэн үгээс болдоггүй гэж үү? Ажлын үе шат бүр нь бүх хүн төрлөختний ахиц дэвшил болон эрен үеийн дагуу хийгддэг. Ажил бүхэлдээ ач холбогдолтой байдаг. Энэ бүхэн нь эцсийн авралын төлөө хүн төрлөختөн ирээдүйд сайн сайхан хүрэх газартай байхын төлөө эцэст нь хүмүүс төрлөөрөө ангилагдахын төлөө хийгддэг. Эцсийн өдрүүдийн ажил бол үг хэлэх явдал юм. Үгийн тусламжтайгаар хүнд асар их өөрчлөлт гарч болно. Эдгээр үгийг хүлээн зөвшөөрснөөр өнөөгийн хүмүүст гарч байгаа өөрчлөлтүүд нь нэгүслийн эрен үеийн тэмдэг, гайхамшигыг хүлээн зөвшөөрсөн хүмүүсийнхээс хамаагүй их. Учир нь нэгүслийн эрен үед гараа дээр нь тавьж залбирснаар хүнээс житгэрүүдийг хөөн зайлуулж байсан боловч хүний доторх завхарсан зан чанар хിവэр үлдсэн юм. Хүний өвчнийг эдгээж, нүглийг нь өршөөсөн боловч
хүний доторх завхарсан сатаанлаг зан чанарыг яг яаж арилгах тухайд бол энэ ажил хараахан хийгдээгүй. Хүн итгэлээсээ үүдэн аврагдаж нүглээ уучлуулсан боловч хүний нүгэлт уг чанар арилаагүй бөгөөд дотор нь үлдсэн юм. Бие махбодтой болсон Бурхны тусламжтайгаар хүний нүглийг уучлсан боловч хүний дотор нүгэл байхаа болсон гэсэн үг биш. Нүглийн тахилаар дамжуулан хүний нүглийг өршөөж болох боловч хүний нүгэл үйлдэхийг яг яаж болиулах? Нүгэлт уг чанарыг нь яаж бүрэн арилгаж өөрчлөх тухайд бол хүн энэ асуудлыг шийдвэрлэх ямар ч аргагүй байдаг. Хүний нүглийг өршөөсөн нь Бурхны цовдлын ажлаас үүдсэн боловч хүн хуучны завхарсан сатаанлаг зан чанар дотроо үргэлжлүүлэн амьдэрсэн юм. Ийм болохоор хүнийг сатаанлаг завхарсан зан чанараас нь бүрэн аврах ёстой. Ингэснээр түүний нүгэлт уг чанар дахин хизээч хөгжихгүйгээр бүрэн арилж улмаар хүний зан чанар өөрчлөгдөх боломжтой болох юм. Энэ нь амийн өсөлтийн замыг болон зан чанараа өөрчлөх замыг ухаарахыг хүнээс шаарддаг. Түүнчлэн энэ замын дагуу хэрэгжүүлж, зан чанараа аажмаар өөрчилж, гэрлийн гэлбаан дор амьдарч, хийдэг бүхнээ Бурхны хүслийн дагуу байлгаж, завхарсан сатаанлаг зан чанараа хайж, сатааны харанхуй нөлөөнөөс ангижирч, улмаар нүглээс бүрэн ангижрахыг хүнээс шаарддаг. Тэгсэн цагт л хүн бүрэн аврал хүртэнэ. Есүсийг ажиллаа хийж байх үед түүний талаарх хүний мэдлэг мөн л бүдэг бадаг тодорхойгүй байв. Тэр бол Давидын хүү гэдэгт хүн үргэлж итгэж байсан ба. Тэр бол агуу иш үзүүлэгч, хүний нүглийг золин аварсан энэрэнгүй эзэн хэмээн тунхагласан юм. Итгэлийнхээ хүчээр зарим нь түүний хувцсны заханд хүрэх төдийд эдгэж, сохор хүн харж, үгсэн хүнч дахин амилж байлаа. Гэвч хүн өөрийнх нь дотор гүн үндэслсэн завхарсан сатаанлаг зан чанарыг олж мэдэж чадаагүй. Үүнийг хэрхэн хаяхыг ч мэдээгүй. Хүн махан биеийн амар амгалан, аз жаргал, нэг гишүүнийх нь итгэл, бүхий л гэр бүлийнхэнд ёроол авчрах, өвчнийг эдгээх гэх мэт ихээхэн нэгүслийг хүлээн авчээ. Үлдсэн нь хүний сайн үйл хэрэг, мөн түүний сүсэг бишрэлтэй төрөх байдал байв. Хэрвээ хүн эдгээр түндэслэн амьдарч чаддаг бол түүнийг боломжийн итгэгч гэж үздэг байлаа. Ийм итгэгчд л үгснийхээ дараа диваажинд орж чадах байсан ба. Энэ нь тэд аврагдсан гэсэн үг байлаа. Гэвч энэ хүмүүс амьдрах хугацаанд амийн замыг огт ойлгоогүй юм. Тэд зан чанараа өөрчлөх ямар ч замгүйгээр тогтмол давтамжтайгаар нүгэл үйлдэж, дараа нь нүглээ улаадаг байсан. Нэгүслийн эрен үедх хүний нөхцөл байдал ийм байлаа. Хүн бүрэн аврал хүртсэн үү? Үгүй. Тиймээс ажлын тэрхүү үе шат дууссаны дараа шүүлт, гисхээлтийн ажил хэвээр үлдсэн юм. Энэ үе шат нь үгийн тусламжтайгаар хүнийг ариусгаж, улмаар түүнд дагах зам өгөхийн төлөө байдаг. Хэрвээ чөтгөрийг хөөн зайлуулахаа үргэлжлүүлсээр байсан бол энэ үе шат үр дүнгүй, утга учиргүй байх байлаа. Учир нь энэ нь хүний нүгэлт уг чанарыг арилгаж чадахгүй бөгөөд хүн нүглээ уучлуулад л зогсонго байдалд орох байв. Зовдлын ажил аль хэдийн дуусаж,
Бурхан Сатаныг ялан дийлсэн учраас нүглийн тахилаар дамжуулан хүн нүглээ уучлуулсан. Гэвч хүний доторх завхарсан зан чанар хിവэрүүлдэж, хүн нүгэл үйлдэж, Бурханыг эсэргүүцэж мөн л чаддаг бөгөөд Бурхан хүн төрлөختнийг олж аваагүй. Тийм учраас ажлын энэ үе шатанд Бурхан хүний завхарсан зан чанарыг илчлэхийн тулд үг ашиглаж зөв замын дагуу хэрэгжүүлэхэд түүнийг хүргэдэг. Энэ үе шатан өмнөхийг бодвол илүү утга учиртай, мөн түүнчлэн илүү үр дүнтэй байдаг. Учир нь одоо цагт хүний амийг шууд хангаж, хүний зан чанарыг бүрэн шинжлэхэд хүргэдэг зүйл нь үг билээ. Энэ нь ажлын илүү бүрэн гүйцэд үе шат юм. Тиймээс эцсийн өдрүүдэд бие махбодтой болсон Бурхан бие махбодтой болохын ач холбогдлыг гүйцээж, хүнийг аврах Бурханы удирдлагын төлөвлөгөөг бүрэн дуусгасан юм.